Сайн байцгаана уу? Багшлахын талаар, багшийн талаар педагог буюу сурган заах арга зүйн 3 хэлбэр болох дидактик сурган заах арга зүй, дэвшилтэд сурган заах арга зүй, шинэ сурган заах арга зүйн талаар товч танилцуулъя. Эхлээд багшлахын талаар авч үзье. Тэгэхээр багшлахын урлаг уу? Эсвэл шинжлэх ухаан уу гэж мэтгэлцэх асуултууд олонтоо гарч ирдэг. Тэгвэл нэгдүгээрт бүтээлч хувь хүний зүүн билег авьяас ур чадвараас хамаардаг тул урлаг гэж үзэж болно. Хоёрдугаарт багш бол судалгаа хийдэг, судалгаа шинжилгээний ажлын үр дүнг үндэслэж сургалтаа зохион байгуулдаг тул багшлахуй бол шинжлэх ухаан мөн юм а. Гуравдугаарт багшлахуй бол мэрэгжил юм. Өөрөөр хэлбэл хичээл заах олон төрлийн ур чадвар, арга ухааныг эзэмшсэн тодорхой шаардлага хангасан хүний хийдэг нарийн төвөгтэй ажил тул багшлахуй нь яг аргагүй мэрэгжил юм а. Энэ бүхнээс үзвэл багшлахуй бол урлагч юм, шинжлэх ухаан ч юм, мэрэгжилч юм а. Дээрх бүгдээс үндэслэн багш хүний талаар бас олон янзын тодорхойлолтуудыг гаргасан байдаг. Тухайлбал Америкийн эрдэмтэн Gerald Apps тодорхойлохдоо оюутнуудаа гэгэрүүлэгч, дэндлүү асаагч, суралцах талаар зөв уур амьсгалыг бүрдүүлэн оюутныхаа тархийг өсгөж төлжүүлдэг цэцэрлэгч, тархины үйл ажиллагааг сэргээгч, бялдаржуулагч, шинэ мэдлэгээр тархийг дүүргэгч, оюутнтайгаа мэтгэлцэн буруу зүвийг нь үнэлж дүгнэн батжуулагч, сурах чиглэл замыг нь заагч, суралцахуун үйл ажиллагааг нь хянаж удирдан зохицуулах менежер, хичээлээ заахдаа судалгааны үр дүнгуудыг хэрэгэлдэг мөн жүжигчэд, гар урлал, дизайн, загвар зохион бүтээгчдэд зайлшгүй байх төрөл бүрийн авьяас ур чадварыг эзэмшсэн хүн байна гэж тодорхойлсон. Цаашл бол багш дараах чадваруудтай байх шаардлага зүй ясаар тавигддаг. Үүнд зөвлөгч, дасгалжуулагч, урам хайрлагч, шүүн тунгаагч, асрамжлагч, сонсогч, хамгаалагч, дүгнэн цэгнэгч, суралцагч, зохион байгуулагч, хамтрагч, урлагийн авьяастан, суралцахуйн дизайнер, цаг сайн барьдаг, хэлсэндээ ямагт хүрдэг, итгэлт хүн байх ёстой болж байгаа юм а. Энэ бүгдээс гадна багш мэрэгжлийн хамгийн чухал зүйл болох хүнд юуг хэрхэн яаж үр дүнтэй зааж сургах талаарх мэдлэг, ур чадвар, дадлыг эзэмшсэн байхыг, өөрөөр хэлбэл сурган заах арга зүйг чадмаг эзэмшсэн байхыг багшаас шаарддаг. Педагог буюу сурган заах арга зүйн хөгжлийг хаваад үзвэл 19-р зууны дунд үеэс хэрэглэж ирсэн багшлахын арга бол дидактик заах арга зүй юм а. Дидактик педагог гэдэг нь багшаар удирдуулж багш нэг бүрчлэн зааж зааварлан сургадаг, агуулга нь багшаас оюутан суралцагч руу чиглэсэн мэдээллийн нэг чиглэл урсгалтай арга зүй. Сурах бичиг, лекцийн хичээл зэргийг ашиглан мэдээллийг дамжуулах, оюутны ой тогтолтыг шалгалтаар үнэлэх зэрэг нь дидактик заах арга зүйн үндсэн элементүүдийн юм а. Өнөөдөр ч бид энэ аргыг хэрэглэсээр зарим элементүүд нь ач холбогдлоо алдаагүй байгаа боловч зарим тохиолдолд, ялангуяа насанд хүрсэн хүмүүст, жишээ нь суралцах үйл ажиллагааныхаа хувьд өөртөө хариуцлага хүлээх чадамжтай ихтэй сургуулийн оюутнуудад хичээл заах үед тохиромжгүй зөвхөн бага дунд сургуульд үр дүнтэй байх үс арга гэж орчин үед үздэг болсон байна. Тэгвэл педагогийн өөр нэг чиглэл болох дэвшилтэд сурган заах арга зүй нь нийгэмд хэрэгтэй мэдлэг ур чадварыг эзэмшиж суралцахад оюутныг чиглүүлж байдаг оюутны төвтөө сургах арга зүй юм. Хэрв бодит амьдралын жишээнээр сургал оюутан илүү сонирхож хүлээж авдаг тул дэвшилтэд сурган заах аргыг аутентик буюу бодит амьдрал дээр сургах гэж бас нэрлэдэг. Дэвшилтэд сурган заах арга зүйн бас нэг онцлог нь багш хичээлийн төлөвлөгөөнд байгаа болон сурах бичиг дээр байгаа агуулгыг заахдаа тухайн нөхцөл байдал тохируулан өөрчлөх, өөр бодит жишээгээр баяжуулах гихмит онцлогуудыг бас дурдж болно. Өнөө үеийн сүлжилтэн хэлхэлцэн мэдлэгийн нийгэм түүний шаардлагаас үүдэн шин сурган заах арга зүй гэж нэрлэгдээд буй хувирган өөрчилж заах сурган арга зүй гэж гарч ирсэн юм а.
Энэ бол оюутны бүтээл сэтгэлгээг хөгжүүлж сурч байгаа зүйлээ ойлгоод зогсохгүй сурсан мэдлэгээ ашиглан аливаа шин зүйлийг хийж чаддаг болохыг хэлнэ. Нийгэм асар хурдтай өөрчлөгдөж байгаа өнөө үед өөрчлөлтийн нэг хэсэг нь технологийн дэвшил юм а. Интернет, хөдөлгөөнт холбоо, хиймэл оюун, сошиал медиа зэрэг орчин үеийн аж үйлдвэрийн 4-р хувьсгалын нөхцөлд өсөж хөгжиж буй хүүхэд залуучууд оюутны сурагчдыг сургаж хүмүүжүүлэхэд энэ аргыг хэрэглэх нь үр дүнтэй гэж үзэх болсон. Багшлахын дидактик дэвшилтэд болон шин арга зүйн талаар илүү ойлголттой болоход тэдгэрийг зарим үзүүлэлтээр нь харьцуулан авч үзэж болно. Жишээ болгон суралцах аргын талаар авч үзье. Дидактик заах аргын хувьд багш хичээлийн танхимын урд талд зогсоод лекц уншиж, хичээлээ зааж, харин оюутнууд түүнийг сонсож тэмдэглэл хөтэлдэг бөгөөд багш оюутны санах хойг шалгах зорилготой асуулт тавьж хариулт авч байдаг. Өөрөөр хэлбэл багш ярьж хэлж өгөх нь мэдлэгийг дамжуулах түгээх үндсэн арга нь болдгоо. Тэгвэл дэвшилтэд заах арга зүйн нөхцөлд оюутан оюутантайгаа ярьж хамтарч ажиллаж сурч байгаа зүйлийнхээ учир утгыг олж мэдлэг эзэмших нь суралцах гол арга юм. Багш тэднийг чиглүүлж мэдхгүй зүйлийг нь тайлбарлаж тэдний сурах үйл ажиллагааг хөтөлж чиглүүлж байдаг боловч багаар ажиллахад чиглэсэн оюутан төвтэй сургалтын хэлбэр гэж үзэж болно. Мөн шин сурган заах арга зүйн хувьд аваад үзвэл оюутан бийдан үе шаттайгаар гүн бат мэдлэгтэй болоход янз бүрийн арга хэрэгслийг үр өгөөчтэй хэрэглэхийг бүх талаар дэмждэг. Сургалтын материалыг хэсэгчлэн хувааж судлах, үе шаттайгаар мэдлэг олж авах арга зүй юм аа. Түүнээс гадна үе тэнгийнхэнтэйгээ мэтгэлцэн даалгавраа зөв хийсэн үү, буруу хийсэн үү? Зөв хийсэн бол зөв хийснээ нотолж батлах, эсвэл андуу буруу ойлгож алдаатай хийсэн тохиолдолд алдаагаа засах, тэднийхээ санал бодлыг тусгах, багш оюутан төдийгүй оюутан оюутантайгаа шууд харьцах орчныг бүрдүүлэн суралцах боломжтой байдаг. Суралцах орчныг нь харьцуулж үзвэл дидактик заах арга барилтай хичээлийн анги танхимын зохион байгуулалт нь олон жилийн уламжлалт арга барилыг ашигласан хэвээр байдаг. Мөн дэвшилтэд заах арга зүйн нөхцөлд анги танхимын зохион байгуулалт ихээхэн өөрчлөгдөж оюутнууд ширээгээ тойроод суучихсан, хоорондоо чөлөөтэй ярь зөвлөлдөж, багш урд нь биш хажууд нь явж зааж хилж зөвлөж байдаг. Тэгвэл шин заах арга зүйг хэрэгжүүлж байгаа жишээ авч үзье. Нэг том ангид олон сурагч хид хидээрээ багуудад хуваагдаж өөр хоорондоо санал бодлоо солилцох боломжтойгоор оюутан бүр суралцах шаардлагатай орчин, сургалтын хэрэглэгтгүн, техник хэрэгсэл, интернеттэй холбогдсон компьютертай өөртөө тохирсон хөтөлбөрөөр бие даан суралцах боломжтой байхаас гадна суралцсан зөвхөн танхимд явагдах хичээлээр биш, хичээлийн дараач амралтын өдрүүдэд ч сургалт явагдаж болно. Ухаалаг утас, хөдөлгөөнт ухаалаг хэрэгслүүдэд ашиглан хаанаас ч хизээч суралцахыг хаа сайгүй суралцах буюу ubiquitous learning гэж нэрлэдэг. Дээрх бүгдээс үндслэн дүгнэхэд хийх үйл талаасаа бол багш бүр багшлахуун шин арга зүй зарчмуудыг бүтээлчээр туршин нэвтрүүлж хэрэгжүүлэх, үүндээ технологийн хөгжил дэвшил, олд дамжилтуудыг хэрэглэх, хослуулах шаардлагууд үүсэж байгааг харж болно. Гэвч технологи дангаараа багшийг орлох боломжгүй бөгөөд технологи хэрэглэдэггүй багш нар технологиг багшлахуун үйл ажиллагаанда үр дүнтэй хэрэглэдэг багш нараар солигдох нь гарцаагүй гэж олон эрдэмтэд судлаачид дүгнэн хэлж байна. Багш мэдээлэл агуулгыг дамжуулахаас илүүтэй тэр их мэдээллээс хэрэгтэйг нь ялгаж, салган, дүгнэж, цэгнэх, өөрийн болгож эзэмших, бодит асуудлыг шийтгэхэд оюутнуудаа татан оролцуулах, суралцсан үйл ажиллагааны дизайнер, менежер байх нь чухал болж байгааг энд дахин давтан хэлье. Шин технологиуд маш хурдтайгаар бидний амьдралд нэвтэрч буй өнөө үед мөн ойрын ирээдүйд багш бид нар шав нартаа юуг хэрхэн яаж зааж сургах ёстой вэ гэхээр
хүн юмыг хэрхэн яаж сайн сурч эзэмшдэг вэ гэсэн тарих судлал танин мэдхүн онолын сүлийн үеийн ололтууд дээр үндэслэн лекцийн агуулгыг хүргэх, сэргэн санах процессыг нь дэмжих, дахин давтан давтуулах, хэсэгчлэн заах, хооронд нь жишээгээр холбож өөр өөр сэдв агуулгуудыг зэрэгцүүлэн судлуулах, бодит жишээгээр тайлбарлах зэрэг ийгэн онлайн орчинд урьдчилан бэлтгэсэн видео болон бусад интерактив мультимедиа хэрэглэгдэхүүний тусламжтай хүргэх боломжтой гэж үзэж байгаа бол харин тань мэдхүүн болон одоо бодит орчин нөхцөлд үүссэн асуудлыг шийдэх суралцах хүсэл тэмүүллийг нь төрүүлэх сониуч занг нь өдөөж толгойг нь ажилуулж гараар нь хийлгэж дадлагжуулах зэргийг заавал өөрийн биеэр өдөрдөн чиглүүлж орчин үеийн арга зүй аргачлалаар технологийн дэмжлэгтэйгээр хийх зайлшгүй шаардлага үүсэж байгааг энд дуртагн зүйтэй болов уу. Энэ хүргээд өнөөдрийн энэхүү танилцуулга өндөрлөе. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Баяртай.